За Монголын хөдөө нэвтрүүлгийн баг зориг шигдэг үзэгшэд мэддэг болсон. Их хүчлийн бид нар их хурлынхаа эрхэм гүшүүдтэй ярилцаж байгаа. Сайхан санд онд ирж байна. Танаас тав хэр ярилц сайхан байх гэж бодож байгаа. Тэгэхээр яг нь ерөнхий санаа бол Монголын хөдөө. Монголын хөдөө гэдэг нь манай бидний тусгай тогтнолын мөнөвчл юм. Монголын хөгжил юм да. Энийг бол хэзээч үе үед орхигдож болохгүй. Ялангуяа би эрхэм гүшүүдтэй ярьж байгаа зүйл бол яг харахгүй тэр Казах төмнийхээ тухай, яг орон нутгийн онцлогийн тухай хойлоо ярих гэж бодож байгаа. Яг явцын дунд таны ярианаас бодно. Ер нь зүгээр Монголын хөвдөө гэдэг энэ асуудлыг одоо яг эдүүгээ цагдаа яаж ярих хэвээр байна. Илүү анхаарах хэвээр. Энэ яг үргэлжлэн анхааралтай байгаал да ер нь. Дандгүй юм бодол төрдгөө. За Монголын хөдөөгийн амьдрал ярихад ер нь би малчин гаралтай учраас сайн мэднэл дээр төгсчрээч гэсэн одоо цогны амралт тарайчаад хүн хариулдаг. Багасаа хөдөөссөн болохоор сайн мэднэ. Яг хөө манай казах төмний хувьд бол мал малч одоо хөдөө одоо тэр мал удан залгадаг нэг хүүгээрээ ингээд заавал гэрээ төшиж айлаа төшижин гэдэг хамаатан цадангаар айл сахалт болоод ингээд мал малч хөдөөсдөг. Тэгээд гол нь одоо хөдөөгийн амьдралынхаа малчд бол одоо хөдөө малын түүхээ дээр одоо арьс чирээр нь хувцас хунараа хийгээд ноос нолуураар нь одоо гэрийнхээ бүрөөс эсхийгээ хийх гараараа хийж байгаа шүү дээ. Тийм байгаа энэ талбаараа бас мөн одоо малчны хөдөөгийн амьдрал бол 24 цагийн тасралтгүй амьдрал шүү дээ. Орон амар чинь одоо бүтэн хагас бүтэн сайдар гэхгүй байнгын юу та тэгээд жилийн 4 өдөрөлд залгасан амьдралтай хөдөөгийн амьдралч одоо 100 одоо малаа таргалуулах малын одоо ус энэ төр одоо ноос энэ төр хяргах тэгээд малын одоо ариун цэврийн одоо асуудал байна кэрлэнд гэх юм уу те тэгээд тэгжээтэл тэг 8 сар гараад хадлангийн ажил тэгээд намар тэгээд өвлийн хашааны бэлтгэл ажил малын нөгөө хашааны бууц муус тэгжээтэл тэгээд өвлийн отор гэдэг хэл чинь Өвөлий отрон дуусаад ингэж атла өвөлий дэшевэлдэн. Тэгээ хавар гэхэд дахиад мал төлөх үе эхэлнэ. Ингээд 100-аа золгосон. Тэгээд хавар дэшээ дээр хань ямаага самнах. Малын ус дээд ин авах гэх юм одоо ийм жилийн 4 удирлын тасралтгүй амьдралтай. Улс орон л да манайх ч. Яг л зүгээр би зарим зэйлийг тодорхой асуумаар байна л да. Аливаа үндэссэн ясны зан заншил мал аж ахуйг адуулж хариулдаг онцлог тийм их хэвшил уламжилгээд нэг юм биш үү тийм ээ тэр тухайдаа харах юм бол манай казах төмөн манус арай өрмөгсөж ирэн тийм ээ аль шатгаараа бодсон тийм ээ энэ онцлог байна тийм ээ бид л жоод за энэ мал ерөнхийдөө нүүдлийн мал аж ахуйтай монгол казах гэрн түүх соёл нь ижилхэлдэ нүүдлийн мал аж ахуйтай улс орныхаа за казахуудын хувьд бол бас ингэдэг нэг онцлог шинж гэж байхгүй л тэр нэг гэр орны ерөнхий зан шаншлын хувьд бас ялгаатай тал биш л хавар гэхэд одоо ингээд мал төлөх ёрд малын нөгөө уурга энэ төр хэрэглэх нөгөө талаар одоо шар улаа эзгийгээр хэрглээд тэр үгээр цөсны замын одоо ян зүрийн өвчмгээс одоо цөс хөлөх зад одоо юм гад яж штэ Гэтэл ингээд тэг 100 хүрээд ирэхэд дандаа цагаан идээд шилждэг. Энэ бас нөгөө биеийн одоо биемчхны хөвд бодгоо та ер нь кальцийн тэрийн цагаан идээгээр баялаг юугаар авдаг юм гэж боддог. Нөгөө талаар бас 100-ны цагт онцлог тал бас ингээд нөгөө хурим найрын асуудал байж гэн. Худуурга дуудах асуудал байж гэн. Хөдөөгийн нөхцөлд бас бас их сонинд бас сонин төвхтэй шүү дээ. Бас газар дээр нь очиод өссөн байв л да. Тийм баг. Биш явж ийсэн. Одоо энэ 30 жил өнгөрсөн 30 жил нийгмийн эдийн засгийн байгуул өөрчлөгдсөн 30 жилд Баяуулгийн аймгийн хувьд бол тий хөдөө аж ахуйн үйлдвэрлэл юм уу сум орны хүмүүсийн амьдралд ямар өөрчлөлт гарав ер нь зүгээр. За өнгөрсөн 30 жилд ер нь арчлын үед одоо малчд малтай болсон. Яа тийм. Аа тэгэл ихэнх тохиолдолд хөдөөгийн нөхцөлд одоо хуучин эсхий гэрт амьдарчсэн байл одоо ихэнх нь байшин барьсан байгаа. Одоо байгалийн нөгөө нарны гэрэл төлөктэй гэрэлтэй болсон. Өндөргөшлөд хоёр малчд бол одоо өндөргөшлөд холбогдсон асуудал байж байгаа.
нөгөөтлөр бас бүгдөр одоо унаатай болцсон биш үү? Жирийн одоо айлуудын хайж одоо жип 200 байж байгаа жишээ. Амьдрал нь сайжирсан. Гэхдээ малчдын одоо отрын асуудал гэдээ бас мал нийлэн өссөн. Баян үлгийнхэд 2 сая 245 мянган одоо мал тавь шүү дээ. Одоо зарим сумд одоо Цэнгэл, Ногоонуур, Дэлүүн, Улаангус сумууд бол хамгийн их малтай сумууд байгаа. Гэтэл малын түгхээдийн асуудал одоо нэлээд одоо боловсруулах үйлдвэр одоо улсын хэмжээнд ч одоо сайн баригдаг энэ жил засгийн газраас бас нэг боловсруулах үйлдвэр одоо бүсээр нь байгуулах асуудал тавьж байгаа. Малын өснөс орно одоо эсхий хийх янз бүрийн одоо арьсаар нь одоо нэхий одоо төрхийн хэмжээнд манайх арьс шир боловсруулах үйлдвэр байгуулчихвал бас гадаад одоо арьс ширээ боловсруулад одоо бараг Түркөөс нэг хідэл аваад өмсөж штэ. Тэрийг одоо тэр хэмжээний Монголд өдөрлөлтчвэл үйлдвэрийн барьцчвал нөгөө талаар цагаан эдээ боловсруулах үйлдвэрүүд байж гэн. Эднэр нь баригдааг нөгөө талаар малын одоо дотор түүхэд биш штэ одоо. Гидсгүй зээ янз бүр юм хоол хүнсний хамгийн витамин одоо иммунитет сайжруулах бодис энтний үйлдвэр одоо тойлон аймагуд дээр хангалтгүй байгаа. Тэрийг одоо аймаг болгонд байгуулчвал бас ач тустай болгоод малчид энэ дээр их санаж явж байгаа. Нөгөө талаар одоо Уулархаг бүсийн нутагт хадлангийн асуудал, бэлчээр усчлах асуудал энэ нэлийн хүндрэлтэй байгаа. Энд бас тодорхой хэмжээний тавигдахгүй бас хийгдэж байгаа. Улсын хэмжээнд хийгдэж байгаа. Гэлээхтэй сансан хэмжээнд хөрөхгүй байгаа асуудлууд байж байна. Жишээлбэл одоо Баян-Өлөө аймагт цоц нийгмийн Ногоонуур сумд одоо тэжээлийн аж ахуй байсан. Тэр нь одоо зогссон. Одоо энэ ачт нурын сав газраас өвлийн хүйтэнд одоо хүртэл хадлан хадж байна шүү дээ. Тэгээд одоо Говалтай, Баян Хонгорзууд бол саймаг өдрөө найдлан зөөсөн. Хадлангийн асуудлыг шийдээ тийм том талбай, том одоо хөндөттэй юм дээр ч одоо тарилангийн асуудал, тэжээлийн асуудал шийдчихвэл гадаадаас жишээл одоо хорголжин хийвэг авчрах шаардлага байна уу гэдэг асуудлууд байж байна. Энэ мэт асуудлыг шийдэх одоо нийгмийн хувьд бас шийдэх асуудлууд их байгаа маа. Баян Улгийн газар нутгийн онцлог юм уу? Одоо казак цөмний ажилсаг байдлыг ашиглаад яг хөдөө орон нутаг баян үлгээд төшиглээд хөдөөжихын чиглэлийн ямар үйлдвэрлүүд хөгжүүлүүд илүү үр дүнтэй гэж харагдаж байгаа юм байна. Орон нутгийн онцлогийг төшиглэх юм гэж байна тийм ээ. Орон нутгийн онцлог тэр арьс ширний боловсруулах үйлдвэрүүд. Нөгөө талаар одоо ингээд ойдлын үйлдвэрүүд. Нөгөө талаар энэ саяны тэжээлийн аж ахуй. Тэжээлийн үйлдвэр байгуулах нөгөө талаар одоо малын өснөөс ашиглаад одоо ноолурын тэрх одоо үлгэд хуучин нос угаах үйлдвэр байсан. Гэтэл энэ зах зээлийн давалгаанд зарагдсан гадаад орнууд одоо Монголын хоньны носыг санаад гадаад өндөрнөр гаргаж штэ. Гэтэл одоо тийм алдсан усуд их байна. Тийм ч бас тийм малын түүхэдийн үйлдвэр байгуулах асуудал одоо ноолуурыг боловсруулах үйлдвэрүүд юм аа тийм байгуулж болох цаашаага Оросын холбооны улс Казахстан дунд Азийн орнууд урагшаа хятад гарах бүрэн боломж байгаа юм. Энэ 30 жил бас нийгмийн сан байгуул өөр зах зээлийн нийгэмд ороод янз бүрийн өөрчлөлтүүд их гарсан. Хөдөөж яхаа зүгээрээ тодруу нүгэд хотын одоо нөөм ачаал ихсээд ингээл явлаа шүү дээ. Бүгд л 30 жил болсод үзэгдэл. Тэгвэл одоо баян үлгэд яасан бэ? Маашига явсан уу цаашига явсан уу онцлог ямар байсан юм зүгээр 30 жилийн харахад би сонирхоод байгаа зүгээр юм 90 оны ихэр чин хөдөлмөрийн гэрээ гэдгээд олон улсад гарлаа шүү дээ. За тийм шүү. Тэрийг дагаад бас хамаатан садангууд нүүс асуудал байгаа. Хөдөлмөрийн гэрээгээр гарчаад дахиж ирэх иргэнд орч чадахгүй байгаа асуудал ч байж байгаа. За хот руу ч бас нэлээ нүүс одоо жишээл одоо оюут толгой одоо уурхайд ч юм уу энэ хам толгой урхайд ажиллах улсууд нөгөө талаар хот руу хүүхдүүдээ сургахын тулд хотод ажилда болохын тулд бас ингээд явж байгаа юм байгаа. Тэгээд хөдөөнөөс аймгийн төв рүү сурчих асуудал их гарч байгаа. Ягаад гэвэл одоо хүүхдүүдээ сургах боловсролын асуудалд анхаарах нөгөө талаар бас зарим хүүхдүүд нь ажилд орох маягаар одоо малчд хөдөө мал дээр баг хүүхдүүд орхоод мал эзэд орхоод өөрсдөө аймгийн төв орж ирэх юм асуудал байгаа. Яг хөө сургууль гэсэнш яг энд одоо бид нар баг зочин болгоноос асууж байгаа нэг асуулт бий. Одоо энгийн юм да тэгтээ нэг л асуудал байгаад байна. За 6 настай хүүхдээ асуулт. А энэ өстө хүнд асуудал байгаа. Энэ боловсруулах. Бас байна үс, тэнд үс байгаа.
боловсролын сайд энэ талаар бас тодорхой төсөл хэрэгжүүлж байгаа мэн юм хэмэл сайд бас газар дээр нь яг одоо аймагуудаар сумаар яваад энийг нүдэр өссөн. За энэ 6 настай хүүхдийн байрны асуудал байна. Өнөхөр хөдөөгийн одоо байр өчнө шаардлага хэмжээнд хүрэхгүй. Нөгөө 6 настай хүүхд чинь хувцсаа дүүж чадахгүй. Хувцсаа угааж чадахгүй. Хоолны асуудал нь шүнттэй. Тийм учраас хөдөөгийн одоо малчид яаж яах хэр чинь хөгч аавчтай улсад нь бол тэд нэр сумын төв нүжрээд хүүхдүүдээ сургаж ах шиг. За хөдөө тийм одоо хөгч аавчгүй улсууд чинь одоо нөхөр нь хөдөө мал дээрүүлээд эхнэр нь одоо ингээд хүүхдээ сургах юм тийм асуудал хүндрэлт асуудал байгаа. Нөгөө талаар бас энэ тэр сайн байрны асуудлаар улсын хэмжээний шийдэх асуудал тэр хагас цэцэрлэг маягаар шийдэх юм уу? Алиэсэл тэр хүүхдийн угаадаг тийм аюу хувцсын угаа хувцс хонор угааж юм а бэлдж өгдөг тусдаа тэр 6 настай хүүхдийн дотор байрыг хагас юу маягта тусдаа байгуулах юм тийм асуудлууд байгаа. Эндээс хүндрэл зайлшгүй гарч байгаа тийм гарч байгаа. Улс даяар байна ерөөс. Улс даяар байгаа. Тэнийг одоо тэгэл янз янз олон талын өнцгөөс нь харж би асууж байгаа юм хүн бүх янз янзын санд ярьж байна л да. Тийм учраас хүн хүнд ямар байна ийм асуудал байдаг. Тэгээд яг хөөе хөдөөд бас ингэж байгаа юм байна үгүй. Өнгөрсөн жил ч сахим сургалт гэлээ шүү дээ. Энэ чинь өнөхөр одоо хангалтгүй болсон ба хөдөөгийн хүүхдүүдээр компьютерийн хангалт муу. Бараг сургуульд завсарсан адилхан хөдөөгөр би бас баг сумаар явлаад хоёроор ажиллах. Тэгэхэд ярьж байгаа юм чинь оо одоо ингээд зарим сүлжээгөө газар хүүхдүүд нь байж яах хөдөө ингээд юу тогтоогод нөгөө хойлоороо тогтоо гэртээ байж байгаа. Ийм нөхцөлд сургалтын чанарт нөхөр нөлөөлж байгаа асуудал байна. Тийм байна. Бас нэг зүгээр нэг сонирхолтой зүйлийг ярихад сүүлийн 2 жилийн сонирм харагдаж байна. Манайхан одоо зам болохоор эх орныхоо сайхан дагшин сайхан байгаль өдөө нутг хүмүүс их явдаг. За хүмүүс үлийн ихэнх нь өвсгөл явдаг энэ төр байсан чи одоо бүх хүн баялаг явдаг гэсэн байх юм. Тэр нэг сайхан нутг да ирэн тий. Хүмүүс их явдаг явсан. Одон бол их явсан. Баялаг явлаа. Би өвтлөө одоо би нэг дээр үе сэтгүүлч их ажиллаар 2 удаа явжээс үцхийсэн гэж бодлоо төрхөөр. Ер нь бас тэр унган дагшин байгальтай сайхан орон дээр амьдарч байгаа манай өдөөгийн атмын төлөөлөл баялаг гэж хэлмэн шүү дээ юм. Их явж байгаа тийш тийм ээ. Их явж байгаа. Тэр Алтай тавн богд явж जैन тэр мөрхөр нөгөө машин голоодыг үзэхээр явж जैन нөгөө талаар хотн нуур хурган нуурын тэр хавцаа тэр Монголын Швейцар шүү дээ баг. Усан тунгал нөгөө гол доторх усан бүр чулуун тэр бүр өнгөр харагдана. Тийм одоо цэвэрхэн агаартай ийм байгаль сайтай газар хотгол их явдаг. Гэтэл яг тэрний саатлалт нь хятадын Алтай аймгийн уйгур шинжааны нутаг гэж байна л да. Энэ чинь нэг хятадын жинхэнэ олон улсын аялал жуулчлалын бааз ба штэ. За, жаахан. За түү. Тийм тийм. Тэгэд би энийг асуугаад байгаа нь юу гэхээр магадгүй зүгээр бидний монголчуудын бидний бас их тийм дараагийн их давуу тал байж магадгүй юм гэж бодод байгаа хөө. Хүндрэлтэн дагшин байгуулалт руугаа явдаг боллоо. Сүрлэг байгальгыг үзэхээр болдог боллоо. Түүхийн газар. Түүхийн газруудыг үзэхээр зан заншил нь ямар үлээ, ховрхон зан заншил дарддаг юм уу? Казак дарддаг юм уу? Нутгийн тийм байгаа чинь аялал жуулчлалын чиглэлээр байдаг юм уу? Шөвжүүлэл ер нь бас хөгжих юм биш үү гэсэн бодолтой байна. Хөгжих боломж байгаа л да тэр яг цааталт нь хятадын битүү ханаас гээд олон улсын аялал жуулчлалын бүс байгаа. Наадталт нь одоо ингээд байгуулах бүр боломжтой л да. Нөгөө талаар толбонуурын тулдааны болсон газрыг үзээд тэр за тий цамбагар бол цэнгэл хайрхан уул тэгээд нөгөө хатны бичээс байж гэн нөгөө талаар орон нутгийн ард иргэдийн зан занчил ёсломж хөндлөлтэй шанар энэ төрлийн бас ингээд үзэл явж байгаа асуудлууд байгаа. Яг одоо Монголын хөдөө хөгжүүлэхийн тулд тулгымсан асуудлууд олон байна. Болж байгаа юм уу ч их байна. Бид нар шүүмжлээтний хайтар ямаргүй байх зүгээр болж байгаа шиг ярмааргүй. Эс алтан голчийн харж байгаа төшөө цаашаа хөгжүүлэх юм юу вэ нүгөө та бүхний дандаа гүшүүдээсээ ярьж байгаа учраас сайхан санаа сандууд явьж байгаа. Яг баяа үлгэд тийм ээ. Хүдээжхэн үйлдвэрлэл эрхлэл гэдэг юм малчтын амьдралыг амжилгааг сайжруулах тулгымсан асуудал нь юу вэ? Яг өнөөдөр бол юм. Малчтын амьдралыг яахын тулд өнөөдөр тулгымсан асуудал бол малын түгээдэй асуудал. Малын одоо ингээд мах экспортын асуудал байгаа тийм ээ.
Хятад одоо ингээд урагша Хятад руу урагша Орос, Казахстан, Дунтай зөв орнууд руу мах экспортлох асуудлууд байгаа. Малын түүхэд асуудал байна. Зарим газар одоо хоньны ноосо хайж ич дэрс. Хоньны нэхий гэдэг чи одоо бүр ингээд хайдаг болсон. Одоо ингээд 2000 төгрөгт шавахгүй 2000 гэдэг ийм бууцсан биз дээ. Тэрний оронд одоо малын одоо арьсчр боловсруулах хөлдөр юм уу? Түүхэд боловсруулах хөлдөр ийм ийм байрх асуудлууд байгаа. Нөгөө талаар тулгамж байгаа асуудал бол одоо ингээд ихэнх сумд нь нүүдлийн сум шүү дээ. Энэ эрүүл мэндийн асуудал. Баг сумын төвшөнд одоо зарим сум нүүдлийн сум нүүчдэг, цуслаандаа чад нэг жижиг хэмлэгээр очдог, зарим газар эмч байхгүй. Зарим газарт нь одоо ингээд баг эмч тий? Орон тоотой газар баг эмч юм уу сүйлэг шалж байгаа газрууд биш үү? Эдгээр чинь зөвхөн эрүүл мэндийн анхны төсөлмж үзүүлж чадахгүй шүү дээ. Аптекийн эмийн хангалттай асуудал үүж байна. Зарим газар одоо сумын төвөөс 200 км нүжин шүү дээ. Ба тэр Алтай таван бог Даянгийн шиглэл дээр одоо ингээд 2 сар гараад нүүн өстө. Тийм асуудлууд байгаа. Нөгөө талаар малчдын нийгэм датлын асуудал хамгийн чухал байгаа тийм. Одоо ингээд 90 хэдэнос хойш тасарчлаа шүү дээ. Одоо хуваариа төлж байгаа нь төлж байна. Тэр Эрдэнэ дарга нийгэм даталтын дарга байх үед нэг 10 жилийн бас ингээд нөхөж төлж өгсөн асуудал байгаа. Одоо ч тийм асуудлууд байгаа. Тэгээд тэтгэврийн асуудал дээр чинь хамгийн бага тэтгэвэр авч байгаа энэ асуудал. Нөгөө талаар нийгэм датлаа бас төлөөгөө учраас нөгөө тэтгэврийн юунд нь жил нь хөрөх гэсэн юм хүндрэл асуудал байна. Тэгнь дээ. Зан заншил хэл соёлынхоо давуу талыг хөгжил болгох хэлбэр байж болохгүй юу? Баялагид бол би бол тэгж хараад байдсан шүү дээ. Гэр нь л одоо баял нутагтай. Баял чинь түүх соёл зан заншлын хувьд бас боломжтой тэр чинь. Өөр хэл байх бас давуу тал болгоод тэрийг давуу тал болгоод хөгжил болгох шиг. Аял жуулчлалт ч юм уу давуу тал болгоод нөгөө талаар одоо үнэхээр Монголын казахуудын тэр барьж байгаа гэр энэ тэр бол Казахстан Хятад арай тийм хэмжээнд хөрөөг шүү дээ. Монголын засгийн газрын одоо ашвын одоо ингээд энийг хамгаалж бас түүхээр авчилсан түүх нь бас энэ үндэстний сөүнхийн асуудлыг ингээд бас Монгол төрийн одоо халамж дэмжлэх гэж үзэж байгаа юм. Одоо чи нөгөө сонгуулийнхаа хэлбэрээр одоо хөдөө орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүд чинь маш олон хувийн эдэлж шүү дээ юм биш үү? Яаж яаг нэ? Хөдөө орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүд бол маш олон хувь эзэж шүү дээ тийм ээ. Тэгдэг яах вэ? Тэдэн нийлээд нэг лобби үүсгэдэг юм уу? Хөдөөгийнхөө хөгжил дээр ер нь ярьж бодож байгаа юм байдгүй юу? Ер нь. Уу ер нь Баруун аймгаас сонгосон төлөөлөгчд бас ярьж байгаа л эн чинь одоо бүсийн асуудал, бүсийн нэмэгдлийн асуудал байна тийм ээ. Одоо ингээд хоёр аймаг учраас хот руу орж ирэхэд нэг 50,000 зардал тэрхэд өлгийгээс одоо наашаага өвчтнэр гэх юм уу? Тэгэхэд онгос одоо 415,000 нэгдэлнэ. Хоёр тал нь мага юм тийм ээ сая гарах нь тийм ээ. Тэр асуудал бүсийн нэмэгдлийн асуудал байж гэн алслагдсан байдлаа болоод шийдэх асуудал зөнд байгаа. Нөгөө талаар сайн түүхэдийн асуудлууд байж гэн. Одоо энд байж байгаа одоо зарим хүнсний бүтээгдэхүүн тэнд үнтэй шүү дээ. Ийм асуудлууд байгаа, шийдэх асуудал байгаа бид нар хамтарч ярьдаг. Тэгвэл бас улсын одоо нэгдүгээр ирэх ашиг гэж байна шүү дээ тавих асуудал. Тэр төрлийн асуудлууд бас анхаарч байгаа байт. Тийм баг, тийм ээ. А энэ 30 жилд бол хот руу шилжих хөдөлгөө их харьцан баг байсан уу, их хөдөлсөн үү? Айх хөдөлж байна ярина. Хүүхдүүдээ сургах нөгөө талаар одоо хүүхдүүд нэнд ажилд орохоор ч ингээд нүүж ирж байгаа асуудал зөндөө шүү дээ. Аль ч аймагт байгаа энэ асуудал. Да хүний эрхийн асуудал юм да үнсээ хөлөр олгогдсон зүгээр юм. Би бол одоо Монголын хөдөө нэвтрүүлэг хийж байгаа өөрөө хөдөө илэхтэй хүн болооч гэдэг юм уу. Энэ тэр хөдөө орон нутгийн тэнд ажиллаж байгаа хүмүүст аль болохоор тэндээ байх. Монголын сайхан уудын нутгийг эзэнтэй байлгах. Зан заншны ёсн үнэмшил нь тэндээ байхын цаг гэж их мөрөддөг. Миний одоо домог шиг мөрөддөг газар одоо казахын амьдарч байгаа баялагын нутаг шүү дээ. Баялагын амьтч одоо казах дөрвөд Уранха Тува тэгэндээ. Одоо зөнд үндэстэн ястан байна шүү дээ энэ чинь. За Тувашуудын хувьд Чингис ёс одоо ингээд цаа юу Цэнгэл хайрхан уудыгаас одоо хүртэл эзэн бод осууж байна шүү дээ. Тэрний нэг илэрнэ энэ байхгүй. Тэгэндээ. За сая бид нар одоо
шуулганаар теднэр энэ тува сургуулийн асуудлыг хөсөлтөй шийдвэрлэлээ бид нар бас ингэ. Цангиам засгийн газраас энийг шийдэж өгсөн бас. Сургуулийн бас төсөлд байх тува хэлд чинь шал ондоо шүү дээ бас. Тэр хүүхдүүдийн сурах асуудал дээр ангарсан. Ийм асуудал байгаа. Хэлэн дээр ямар бэрхшээл байна? Одоо казах төмөнд бол соёл чат нь хэл нөлөөлж ийнө казак хэлтэй ирээд монгол хэл сурах гад ч юм уу яВДэг тэрнийг амарчлаад Казахстан руу хаа тийшээ ханд хандлага нь илүү болох уу? Гэхдээ энэ хэл соёл дээр ч бас төр засаг ингээд казак сургуулиуд байгаа шүү дээ. Одоо ингээд бас монгол хэл сурахад бид сайд боловсруулын сайдтаа бас яриа тохирсон. Одоо сумууд дээр ч заавал монгол анги нэ. Тэгээд казак хүмүүс ч монгол ангид ороод тэгээд монгол хэлний багштайгаа тийм монголоор сурдаг тийм анги нэхэр болоод сая бас боловсруулын сайд тохирсон. Тэгэхгүй бас энэ дээр хэлний бэрхшээл бас үсэн. Тэгвэл 3 дараагийн гэсэгэд монгол хэлний хичээл орж байгаа шүү дээ. Гол нь багш нарын одоо чанарын асуудал байж байгаа, сургалтын чанарын асуудал сүулдэ модс манай аймаг чи 23 дугаар байр излээд байгаа шүү дээ. Гэтэл энэ багш нарыг шалгаруулж авах асуудал нэн чухал гэж сая одоо сайд газар дээр нь ч үзээд ирсэн. Тийм ч бас тэр одоо хил багш нарын хилний чадрын асуудлууд байж байна. Энэ сургалтын чанар дээр анхаарахгүй бас болох байх гэж байна. Тэр тийш явахдаа энэ Казахстан руу сурч байгаа оюутнуудын хувьд ийм асуудал байгаа. Тэн нэг шалгалт өгөөд бас грант дор дүнгөө сурдаг асуудлууд байж байна. Энэ дэр хэрч бас төлбөртэй болцсон. Одоо төрийн албаагчдын хүүхдүүд нь нэг хүүхд одоо үнгөө сурна дээ. Бус суулын сургач чадахгүй нөхцөлд бас тийш явдаг асуудлууд бий. Аа манай баяулгыгөөс 10 төгсөө 12 дугаарыг төгсөө тийш явал тэнд үнгөө сур. Гэхдээ тэгтээ тэр юу шалгалт өгөө грант тэнцвэл. Тэнцэхгүй бас төлбөртэй шүү дээ. Тийм асуудлууд байна. Тэгэхээр чи бас манай хүүхдүүдийн сургалтын чанар тэнтхийг бодоход арай гайгүй бас зарим тэнцчээд тэгээд үнгөө сураад байгаа юм чинь. Сайн. Усгатай сургалтын хүүхдүүд байх. Би үл тэр жишээл бол энд сураад энэ математикийн багш төгсөөд энд ажилгүй орон толдохгүй байсан хүн Казахстанд очоод тэнд багшлаад дэлхийн хэмжээний математикийн одоо уралдаанд орсод одоо докторийн зэрэг хамгаалалт төрүүлсэн биз дээ. Тийм асуудал байгаа байхгүй. Тэгэхэр чинь бас манай Монголын сургалт дунд сургууль ихтэй сургууль сургалтын чанарыг бас муу гэж хэлж болохгүй байх гэж байна. Яг хөдөөхөр бид нар заавал мал ахуй малын түүхэд одоо тэгдэг малын чанар манар ч юм уу тэр сумын төвийн шинжил замын соёлын төв гэх биш. Бас нэг өөр үнэмшил өөр хугацаа нуруунд тэр ярьж байгаа юм л да байдаг. Маш хүндтэй орон зай гарч барьж харж ярина тийм. Дандаа нэг хоцрогдлыг энэ тоцрогчоод энэ төвжүүлэх гэж байгаа биш. Болж байгаа ч юм би болохгүй уус яриад эдлэхэн байгаа аливаа юмнууд дээр. Би зүгээр юу дээр сонирхоод байгаа юм бэ гэхээр ухаан одоо одоогоос 5 жил өмнө нэг юм ярив ш. Өвөр Монголын хүмүүс хуурддаг, дуурддаг, шүлэг уншдаг. Эсвэл эмч үзлэг хийдэг. Өөр инженер техник ямар ч боловсрол байхгүй. Тэ? Ямар ч бодлого. Ярс. Гэж, тийм ээ? Тэгээ нэг бол хятад бодлогын чанартай эднийг скетник гаргахгүй байх гэж. Биш юм байна л да нөгөө хэл мэлнийх нь тийм ээ? Тэр чинь одоо хоёр хэлтэй болоод хятад Монгол хэлтэй сураад ирэх шинэ тухайн 21-р зууны скетник болох нь шүү дээ. Ийм аягаар. Тийм ээ? Энэ ч бас төвчлөө гэж магадгүй бид нараас өөр өнцгөөс нь хараад гэж магадгүй шүү дээ. Тэр хоёроо зэр тэрнтэй адилхан казакийн манай одоо манай баяулгачуд маш их санаа даваад байгаа юм. Казак хэлтэй. Бас өөрмөгц үндэстэн. Бидний эх орны нэг мөн би их сайхан дууртлыг жилээсэн. А тэгэхээр тэр давуу талаа Казахстанга ч холбогддог юм уу? Тэнд сурдаг юм уу? Наашаар давуу тал болгодог юм уу? Уршаа хэл задгаа нутгатайгаа авчирдаг юм уу? Ингээд нэг тийм Монголын баялаг гэдэг баг нэг том хөгжлийн төв баймаар л тийм ирээдүйн төр харагдаж мөрөддөн шүү би дотор. Уг нь Казахстан дээд сургууль төгссөн дунд тас төгссөн улсууд ирээд эмчнэр багш нар уудрахан шиглийн улсууд ажиллаж байгаа юм дээ. Нөгөө талаас урлаг соёлын хувьд бас нөгөө хэл соёл доомбор сайн таны хэлдэг дуудуулдаг улсууд бас ингээд тэндээс сурч ирж байгаа манай баяулгачд авьяастай улсууд их биш үү? Тэгээд жишээлд нөгөө бүргөч охин хин гэхэд
Тэр их ч одоо Казахстан ураад нэг сургуульд орсон. Тэгээ тэр хүүхдийн жил буцаад одоо Монголд хөрөөд ирсэн биз дээ. Одоо тэгэл тийм хэмжээний кино хийсэн тавигд мэдчихэн тэр. Тийм одоо тэгж хөгжүүлэх боломж бий хэрнэ. Зүгээр магадгүй бид нэр хөдөөгийн хөгжүүлэхээр орон нутгийн одоо онцлогийг хөдөөгийн хөгжлийн дэвшил болгож харуул яасан гэсэн талаас нь хардаг байхгүй. Би их орно бүгдийн сайхнаар харна. Хонд оронтод ямар онцлог байна уу? Хөвсгөл ямар онцлог байна уу? Баяулгад ямар онцлог байж магадгүй юм тийм ээ? Гэдгийг тэрийгэ хөгжлийн давуу тал болгож харахад бас сайн юм байдаг болов уу гэсэн. Та зүгээр би одоо сумандаа юу хийж байгаа янз бүрийн мөрийн хөтлөр өнтер асуухгүй. Бүгд л энийхэд л явж байгаа чинь. За зүгээр ер нь энэ хооронд зүгээр яг хов хүнийх хов. Хурлын гишүүний хувьд юм хов хүнийх хов. Заавал баяулгад өлийг ихэхгүй зүгээр ер нь Монголын хөдөлд нэг ийм юм нэн тэр хүний байна даа гэж өөрөө за бид нар шууд малчтын хөвгдүүд малж хоёр хэлж ирсэн өөрөө малчин дамал малж ирсэн гэ та ярьлаа. Тэгэхээр ер нь иймэрхүү юм өнөөдөр орхигдоод байна. Иймийг их анхаарлын төвд яг баримаар байна шүү гэж бодож байгаа юм байна уу ер нь танд? Малчтын нийгмийн асуудал байна. Сайн би ярьдаг нөгөө эрүүл мэндийн тусламжилчлэгээ боловсрлын асуудал нөгөө талаар нийгмийн даатгалын асуудал байж байна те. Нөгөө талаар сайн дараагийн чухал асуудал бол одоо төв хэдийг боловсруулах үйлдвэрүүд байрсан. Барих. Нөгөө талаар сумын төвшөнд одоо нийгмийн цогцлцолгүй авах бүрэн боломжтой болох асуудал чухал байгаа. Сайн нүүдлийн сумууд гэж байна шүү дээ, тийм. Тэрний асуудлыг шийдэхгүйгээр одоо асуул шийдэхэд бэрх. Жишээл бол Төргөндүүдэд зарим 400 км газар, чимээ 200 км газар ингээд моциклоор явж байгаа асуудлууд байна шүү дээ. Төргөнд тусламж авахад 4 цаг явж очно, зарим 6 цаг явж очно. Ийм чухал асуудлууд байгаа. Энийг бас шийдэхгүй болохгүй. Уул орхиг ийм одоо бүс нутгад бас хэцүү юмд их байж байна. Нөгөө талаар бас отрын асуудлыг бас системтэй шийдэхгүй бас ийм учраас энийг шийдэхэд бол одоо тухайн сум багийн засаглалын асуудлыг бүрэн шийдэхгүйгээр энэ асуудал шийдэгдэхгүй гэж бодож байна. Одоо эндээс нь шүү дээ. Би одоо өнөөдөр тав дахь их удаахаа гүшүүнтэй ярьж байна. Энэ малын түүхийн эдийн асуудал гэдэг бол өнөөдөр энэ альч талд их тулгарс асуудал болоод байна шүү. Тэ тулгарс асуудал болж. Малтай байдаг. За малын чанар байж болно. Тэгээд малын чанараасаа болоод экспортод гаргадаг юм багж. Ер нь энийг бид хүлээжхан орон гэдэг энэ дээр маш онцгой анхаарахгүй ер нь тгсээгэл одоо юу гэсэн үг вэ? Альсын ч үнэгүй болоод. Манайх ч одоо 80 баг 80 сая шиг малтай байна шүү дээ, тий. Тэгэл энэний малын эрүүл мэндийн асуудал байгаа. Харин тий. Одоо энэ дэр чинь би сумуудаар их явлаа л да. Сумын мал эмнэлгийг хувьчилсан. За баг дээр нэг малын ихэмч байхгүй шүү дээ, баг эмч нар. Тэгээд одоо малчид нэг тариа хийж өгөө тэрний мөнгөөр сайлнждаг. Тийм ч бас малч эрүүл байхгүй одоо сая ихэд 7-8 төрлийн өвчин гардаг гэдээ бид нар баян хараан дээр ярьлаа. Малын одоо арьс өвдрүүд хөвчин гарлаа гэж ярьж байна. Шүлхий гарлаа гэж ярьж байна, тийм. Энэ асуудал дээр анхаарат мал эмнэлгийн асуудлыг ер нь төр даахгүйгээр энэ шийдэгдэхгүй. Энэ малын эрүүлжүүлэх асуудлыг хийхгүйгээр малын махыг экспортлох асуудал бас шийдэгдэхгүй. Ийм асуудлууд байгаа. Тийм. Ер нь яг энэ зүгээр одоо эргээ таарахад бас дүгнэлт болгож хармаар юм да. Яг за юм бүхнийг одоо нэг юм руу юу ягаж яах вэ? Алуу юм чинь сан тийм муутай байдаг. Зүгээр яг үндэ бас зарим гүшүүч ярьж ирэв л надад ч бас тийм бодол төрдөг юм өдөөсөн үеийн хувьд. Малендгийн асуудлыг яа харахгүй төр мэдлэлтэй авахгүй бол бутхгүй нэ. Бутхгүй ээ. Тийм ээ. Нэг хуваар ажиллаж байгаа эмч нар чинь одоо тариа хийж өгд мөнгө өгөл ажиллана тэгэхгүй л тэр айл гээс ч явахгүй шүү дээ. Хонцгийн сэтлэр хандж байгаа байхгүй тийм асуудал. Яг уу тэгээд нэгдсэн удирдлагатай байвал бас ингээд шаардлага дээр цайлаа авч байгаа тийм нөхцөлд бас ажиллах байх гэж бодчих нь л дээ. Малын эрүүлжүүлэлт эрүүлжүүл бас чухал л дээ. Чухал чухал хамгийн чухал тэр. Одоо мал эрүүл байвал мах экспортлогод бас чухал. Нөгөө талаар манайх нэг хадгалж үлдэх ганц нэг чухал юм байна. Нүүдлийн мал аж ахуйга эрээс алдаж болохгүй. Одоо хятад төвлөрүүлээд нэг нэгдсэн газарт нь одоо ингээд малыг одоо тэжээх, тэжээрүүлэх асуудал ирж байна шүү дээ. За одоо Монголын малын мах бол одоо ингээд бэлчээрийн мал аж ахуй юм чинь бас байнга эми ургамлын өвсөйдн малынхан одоо иммунитет энэ төр хүчин чадал нь юу ерөнхий калор сайтай. За ингээд тэжээр мал дээр ч одоо
манай жишээл одоо бэлчээр юм даа өглөө гараад хэсчих одоо үсээ идэрнэ хөлсөө гаргана би 20 хувь холестерин тэр холестерин тэр гаргана шүү дээ. Тэжээрэм бол тэр чинь хөлсөө гаргаж чадахгүй. Тэгээд нөгөө биендэ хорт болс маханда байдаг тийм юм гээд би одоо Турк Эрдэнэт бас Монголын малын махтар бас судалгаа хийсэн байна. Тэднэрээ сонссон. Хоёр талтай юм төвчрэн. Эрүүлжүүлэх асуудал бодохгүй зүгээр тэр одоо 300 ширхэг эми ургам дэддэгэд манайх шиг сайхан махтай орон байхгүй гэж хэлээд ч нэг юм эмэргүүл юм байна. Бас дутагдал гарч байна тийм. Тал талдаа бол эрүүлжүүлэх үйлдвэрийн асуудал гэдэг юм нэг нэг төгс хэмжээнд бодох хэрэгтэй. Одоо бодвол таа хүмүүс бодож байгаа хэнийг их анхааралтай авахгүй. Ойрхон зүгээр ахгүй юм асууя. Малын хулгай эрүүлэн дээр. Малын хулгай байж швэрнэ. Бас байна. Гардаг байсан. Хилийн хулгай бас гардаг байсан. Энэ жил гараагүй. Хилийн хулгай асуудал одоо ингээд адууга туугаад явцдаг хүр туучдаг асуудлууд байгаа. За малын хулгай бол байгаа. Тэгтээ урдхаасаа жоохон буусан юм байлээ. Малын хулгай асуудал байгаа шүү. Цаашаа гайгүй үз. Наашаа юу? Цаашаа юу? Гэхдээ дотор л цаашаа ингээд яах нь хилийн хулгай асуудал энэ жил гайг байгаа. Ноёдлон уржин гарсаа одоо энэ сөрөг адуу хүртэл дуугаа алгуулсан. Одоо хилийн зэргийнхэнтэй бас яриад би асуудлыг шийдүүлж ясан яриад. Маашаа бол харьцангуй. Ер нь бас нэг тийм түгээмэл байх юм да. Тийм ээ. Тийм байдаг. За хөдөө Монголын хөдөө гэж ярихаараа бид нар мал, малын гар, гарч гэдэг юм уу бэлчээр, малчтын ахуй амьдрал гээд ингэ ярь их ярьдаг, тойрч ихэд ярьж байгаа. Бас нэг юм бий. Байгалийн тагшин сайхан байд. Байгалийн одоо Монгол шиг баялагтай. Тийм ээ. Биднийх боломж, биднийх амны шиг. Баялаггүй тэр талдаа бас л бурхны дарын шиг бүтэг даа. Баялаг байх шүү. Байгалийн байлаг ихтэй газар шүү. Тэр асхтын мөнгөний урд байна. Өшөө тэр толгон сумын нутг төр Бөхөөтрийн полиметалийн үлдвэр гэдээ байсан. Тий. Зэсийн өс нь одоо Эрдэнэтээс 2.5 даа хийх гээд. Тэр байж байна. Тэр улаа ногоонор сумын улаа уулын полипромын үлдвэрүүд байж байна. Тулаан харийн хартгын үлдвэр гэх шиг. Өшөө ч одоо тэр кемидекийн болпром үлдвэрүүд гэдэг. Тэд нар чи ингээд зогссон. Тэгтээ зарим газар дээр чи одоо хайгуул хийж байгаа юм зөндөө байна л да. Би одоо бодгоо хайгуул хийхд нэр ирээд жаахан олдурд хийчихэд буцаа явчихд юм уу гэдэг. Тэгсэн чинь одоо энэ уулуурхай яамныхан бол тийм бишээ хайгуул хийж байгаа гэдэг асуулт ярьж байгаа. Тэгтээ энэ амттай нутг орны онцлогтой холбоотой юмд их байна л да. Хайгуудаас лошот юм биш байдаг аха. Бас яхаа юмнуудаас байж. Байж магадгүй би хардтаад байгаа. Шууд одоо тэгж яах гэж хэлэхэд тайлшгүй зүгээр тэгж бодож байгаа юм бас байдаг аха гэж бодож байгаа. За таны хувьд зүгээр ер нь баяулгын нутгатаа бас их хурлын гишүүний хувьд бид нар бодож байгаа нэг юмрхүү чигийн хандлага юм бас санагдаж байгаа тийм ээ. Бас барьж байгаа бодож байгаа. Өнөөдөр манай энэ төрөл Монголын хөдөө гэсэн нэвтрүүлэг учраас өөр сэдвэр бид нар ярихгүй. Ус төр ярихгүй. Нэ үйлдэл бус юм ярихгүй. Ер нь зүгээр. Хөдөө ми хөвдөд өдгөө шийдэх асуудал тэр сая хэлсэн малын одоо түүхэдийн асуудал экспортлох нөгөө талаар тэр түүхэдийн үйлдвэр одоо боловсруулах үйлдвэрүүд ард иргэд зориулаад аймагтаа боловсруулах сая тэжээлийн асуудлууд байж байгаа чухал нөгөө талаар малчдын сая нөгөө нийгмийн асуудал гэж чинь багс сумын төвшөнд аймаг орохгүйгээр тэндээ төрөөлжлэг авчих асуудлууд байгаа байхгүй энэ эс эрүүл мэнд боловсролын асуудлыг сумда шийдчих тийм хэмжээндээ хөрчүүл сая нэг 6 настай хүүхдээ боловсролын асуудлууд байж гэн эрүүл мэндийн асуудлууд одоо жирэмс их яраа хүүхдийн асуудлууд байна энэ одоо шийдэх асуудал зөндөө байна өнөөдөр ч гэсэн сая одоо эхний нэгдлийн асуудлаар бид нэр сая хилцүүлхийгэ дор очлоо л да тэгэхдээ бас ярьж гэн одоо хөдөөнөөс оройтой дэрэд аймагтай хөндөрч ирээд аймагаасаа хот руу ирээд ингээд хүндрэл гардаг асуудлуудыг ярьж байна. Эн чинь бас энэ одоо эрүүл мэндийн асуудал төгс шийдэгдэхгүйгийн асуудлууд байх аахгүй. Миний хувьд бас энэ эрүүл мэндийн асуудал шийдэхдээ одоо өнгөрсөн жил одоо 3 сум дээр чинь бүрэн сумын хэмжээнд шинжилгээ хийгээд сус, шээс, биохим, зүрхний бичлэг аппарат, эхо аппарат энэ төрлийн одоо шийдэд яасан. Энэ жил бас зарим сумдыг шийдэж байгаа. Ягаад гэвэл одоо эрүүл мэндийн байгууллага цаг гүйсдээр сангуучих асуудал тавигдж байгаа.
жишээлбэл одоо сумууд дээр лаврант байж байгаа, орон тон байж байгаа, шинжилгээ байхгүй, онцлогооны юм байхгүй, аймагөр яв гэдэг. Тийм ч бас одоо сумундаа шийдэх асуудлуудыг тавьж байгаа. Нөгөө талаар боловсролын асуудал дээр, сайн компьютерийн асуудал дээр сая бид нар чи 10 хэдэн сумын компьютерийн асуудал, сум болгондор 30-30 компьютер, компьютерийн кабинет байгуулах. Тэр хүүхдүүдийн сургалтын асуудал дээр гээд энийг бас шийдсэн байна. Улс төрчсөн асуудал биш шүү. Зүгээр би бол тэрийг үстэй 100% үгүй гэж бодож जैन. Зүгээр Баяуулгийн одоо тэр хөдөө орнотыг тэр боловсрол одоо казак төмнийхэн хөгжил юунд бол их төрж суу бүдний жигд анхаард хамдаг ус нэг тийм байхгүй шүү. Байхгүй. Жигд байх тийм. Нэг тийм болчтой байдаг байх. Тийм. Тэр тал дээр юу вэ? Боловсрол яахан асуудалтай байна уу юу? Боловсрол асуудалтай байна. 23 даарай одоо хэдэн жил боллоо шүү. Энэ нэг бас улс төрч асуудал энэ дээр байна гэж бодож байгаа. Жишээл танил талгаардаг юм, намын харьяа ялаараа мэдлэг муутай хүн авчдаг. Тэгээд тэр нэг хичээл чанаргүй заадаг тийм асуудал байгаа. Тэгэхгүйгээр сая боловсролын сайд очоод жинхэнэ шалгаруулах хийж, сонгон шалгаруулах хийж байгаа, шалгалт авч байгаа даа гэсэн мэйлээ. Сая би тэр боловсролын газрын дарга тань ярьсан. Тэр цогоо баг дээр чинь нэг багшийн оронтой гарсан чинь эхлээд 10 хэдэн хүн өрсөлдсөн гэнэ. Дараа нь 5 хүн өрсөлдсөн. Тэгээд тэнд чинь одоо бүх хэлний мэдлэг боловсролын бүгдийг ингээд сонгон шалгуулж авлаа гэж байна. Тэрэн шиг апл одоо болох асуудал ч байгаа байхгүй. Зүгээр яг одоо манайд бол их боломж юм гэж боддог юм би. Сэтгэлж зохиолч бид нар чинь тийм дэврэгийн боддог ус. Монголын хувьд бол их болцоо тань нөхцөл. Зарим орны хувьд бол үндэл байх. Тухайн үндэстэн ясны өөрийнх нь боломж болцоо, өөрийнх нь тэр омогшил юм дээр нь улам бүр хүчтэй болгож хөгжүүлэх тийм бол тавьж тавьбал илүү хөгжихөл гэсэн бодлоос над төрдөн шүү дээ. Юу ч тийм тасаад явчихгүй шүү дээ. Тэр одоо соёл зан санчлын асуудал байна. Тэгээд боловсролын асуудал дээр анхаарат яавал бас болох юм байна. Тийм. Зарим нэг тийм улс орнууд байдаг тийм ээ. Би зүгээр та миний яриаг санаагүй ойлгож байгаа хэрэг тийм ээ. Олон илүү гэхээр зэрэг илүү тийм ээ. Байвал тэрний эргэж юунд боим болох бол Монголын хөгжилтэл юм. Тийм Монголын хөгжилтэл юм. Өөр юу ч хаашаа аваад өвчихгүй, ачаад өвчихгүй шүү дээ. Монголын хөгжилтэл нэмэр болоод бид дэлхийд ийм үндэстэн, ийм ястан, ийм энүүгээрээ гайх, энэ уснараа гайх болно гэдэг юм. Одоо ингээд өвчих юм бол энэ тэгээд дэд үс мэдс одоо аял зовчлын илүү яваад өнтерч байдаг юм. Тийм Монголын казакуудын тэр зан занчил ёслонтгой шанар хүн хүндэтгэж чанар тэгээд нөгөө тэр гэр эсхийгэр гэрийн доторх одоо юмуд нь шүү дээ. Тэр их чинь би ярила юу уулсан хэд хэдэн улсуудаас асуусан. Яг Монгол шиг төг соёл ингээд төр засаг ийм үндэсний сөнгөд анхаарсан улс байхгүй гэж одоо сонссон л дээ. Үнэхээр энэ бол бас манай төр засгийн зөнгөд харж байгаа зөв бодлого гэж бодож байгаа. Тэрүүгээр бас гахиж штэ дэлхийд бас. Казахстанаас зураг аваад ингээд хөдөөгөр яваад тэгж ян. Хятадас ирж ян. Бүр одоо Европаас ингээд улс дээр зураг авч ян. Дундаас ирээ зураг авч ян. Жинхэнэ одоо түүхийн соёл уламжлал зан занчлаа хамгаалж үлдсэн ардтан байхгүй. Тэр бас төр засгийн буян гэж бодож байгаа л да. За за. За сайхан яриа байла. Та бүхний ажилд амжилт хүсье. Би олон хүмүүсээс ярьсаар өөрт нэг олон хүний дундаас нэг сайхан юм гарах байх. Хүн хүний санаа сонсож байгаа юм зүгээр. Одоо бол нэг тийм толгосон бид нар ярьмааргүй байна. Гишүүдийн маань сэтгэл ямар санаа байна уу? Тэгээд бид нэрс нийлгээд бодохоор хүмүүс үзэгчд нь тодорхой бас бодомж төрөх болов уу гэж бодож байна. Бидний баярлалаа. Танд баярлалаа. Баярлалаа.